Иргэдээ бол буруудах аргагүй. Хин ч гэсэн өнөөдөр 21-р зуун гарцсан үед тогтоо тогтоо орон сууцнд амьдрахыг үл хүснэ. Амьдрах талаар нь төр төсгийн бодлого ч гэсэн чиглэх ёстой. Гэхдээ ингэж мөн үү гэдэг асуудал байна. Чухамдаа байрыг барьж өгөөд аргачлалыг нь бууруулад биш. Бид нар л эдийн засгийн хувьд дарааллын хувьд харьцангуй буруу бодлогоор явж байгаа гэж хэлж байна. Дэд бүтцийн салбарыг хөгжүүлээ, бүтээн байгуулалтыг дэмжигээ. Энэ бол өнгөс нүдэнд харахад бол сайхан зүйл л дээ. Гэсэн хэдий боловч суур бүтцээ бэлдэж чадаагүй дэд бүтцийг дэмжиж байгаа нь энэ цөөхөн хүн амтай, энэ тархаа бутархаа суурч байгаа Монгол улстай зөв байдаг юм уу юу? Ялангуяа эннээс болоод иргэд хохирч болохгүй, нийт эдийн засаг хохирч болохгүй. Гэтэл хамгийн харамсалтай нь хэрвээ эдийн засгийн буруу бодлого, барилгын салбарын буруу бодлого, уул уурхайгаас болсон буруу бодлогыг үр дагавар нь хэн дээр ирдэг вэ гэхээр тэр ипотекийн зээл авсан жирийн иргэн дээр, амжиргааны төвшин муутай байгаа баг дунд орлоготой иргэд дээр мань л одоо өнөөдрийн буруу бодлогын үр төлөөсөө төлөөл явж байна шүү дээ.